Цагийн эхлэлд бодигносоо дөнгөж салсан хоёр жалын хийсэн нээл найз. Үеийн нэгнээс яагаад ч юм өөр юмсэг найз. Үхэх хүртэл нэг л хатуу ертөнцөд жардахар нүдэрээ жаргал дуудаж явар үргэн. Жаахан ч гэсэн хуваагаад л идэх ховор хөхөн. Жанибеков гүр арагч хоёр шиг сураггүй жаазанд бол байгаа зураг нь харин сураггүй. Тэгээ салцгүй хэнийг новш байхад тэр л миний хажууд тэнцвэртэй бай гэж тэнгэр үгсээрээ тэжээж тэртээ алсан зоригтойч тэр л хിവэрэ хэв тэнэг минь чи жарган шүү гэж чихэн чивээд эргэж ирэхгүйгээр манийг орхиод одсон. Энэрлүүдийн хараа нэг л өдөр ирнэ гэж бодсон. Гэвч одоо хүртэл байдаггүй утас нь унтраатай гэгээн цагаан өглөө гүр сэтгэл нэг л үе. Хажууд байна чи хэлэх үгийг чагнаа. Хамгийн сүүлд зогсож байсан шигээ нүдэрээ намайг тавлаад хожим хаа нэгтээ уулзах юм шиг холын хоолыг зорьсон. Хоцроод үлдсэн манийга хойноо гээгээд тоцсон. Нүдэнд харагдан уугаад л суугаан боллоод харагдан. Хэлээ зэлэгс юм шиг дууга гарын минь чангатгаад явхан сүүл их байсан гэж хэн мэдлээ. Гарцаа байхгүй учрах л ёстой чи ахиад мэдлээ. Нэг нь тасрахад нэг нь мэндэлж нилээдгүй хэцүү байсан чинь хүн элгийг минь дэвтээж хувьдаас харахад бүрийг чамтай тулгаж юун хушны танил чамайг хагацал улам эрхэм болгож хэлсэн шүү гэж ам мөчиг авдаг шигээ уулзах өдрөө товлж ирэхгүй байна гэж санасангүй бусдыг хайрлаж бусдаар хайрлагдаж явсан баталгаа энэ олон хүмүүсийн цээжнээс хайлсан нулимс наашир ихээр завдалгүй цаг хугацаа дэндүү хурдан нарийн ширээ дээр нэг хундах илүүдэж чамаар дотн нэхийлэг хэвтэж бүсгүй хүнжил эзгүй хэдий тэмцгэсэн одоо чи салхи шиг их чөлөөтэй. Хажууд байна чи хэлэх үгийг чагнаа. Хамгийн сүүлд зогсож байсан шигээ нүдэрээ намайг тавлаад хожим хаа нэгтээ уулзах юм шиг холын хоолыг зорьсон. Хоцроод үлдсэн манийга хойноо гээгээд тоцсон. Хажууд байна чи хэлэх үгийг чагнаа. Хамгийн сүүлд зогсож байсан шигээ нүдэрээ намайг тавлаад хожим хаа нэгтээ уулзах юм шиг холын хоолыг зорьсон. Хоцроод үлдсэн манийга хойноо гээгээд тоцсон. Opposite гэртээ урдын цагт жижигхэн амьтан байхад тэр л ганцаараа сонсож тэр л ганцаархнаа дэмждэг байсан. Одоо харин шинэ дуунууд хийсэн сонсох хүнгүй болчлоо. Төгшөө зөндөө олон шинэ дуу хийж штэ. Сонсохгүй мó?